нэвтрүүлэх чимгээ авах болно. Нэг хэсэгтэл тогтун сайхан байсан тэнгэр маргаашнаас эхлэн ааша хувиргаж ихэнх нутгаар цас орж цасан шуурх шуурх юм байна. Мөн энэ сарын 25-нд төвийн болон зүүн зүгийн нутгаар дахин цас орж эрс хүйтрэх өртчилсэн мэдээлэл гарчээ. Иймд улсын онцгой комиссаас аймгийн засаг дарга нартай онлайн хурал хийж цаашаад чухам юун дээр анхаарч ажиллах талаар ярилцсан байна. Яг өнөөдрийн байдлаар нийт нутгийн дэлсгэрийн 70 орчим хувийн засан бүрхүүлтэй байгаа. Засны цусан ойролцоогоор 5-12 см. Говийн нутгаар засгүй хаар өдөртөө нэм хэм дулаантай байгаа бол баруун зүгийн нутгаар цас нэм жороо хүтэрчвэл үйлчлэлт хүндрэх магадaltaй. Ялангуяа 12 бол 1-р саруудад эрс үүтрнэ гэдгийг сэрэмжлүүлж байна. Зүүн Азийн орнуудын цаг үршлийн зөвлөгөн болсон. Зөвлөгөөнөөс бол ер нь энэ өвөл бол бас бидний хүүтэн үүсэх юм байна. А тэгээд дээрэс нь бол бас цас зарим газрууд дээр бол ахиу орох юм байна гэсэн ийм нэгдсэн энэ зөвлөмж гаргасан. Цагаар энхүү хүндрэх тухай гадны дотны мэрэгжилтнүүд өнөртэй баталж байхад зарим аймаг өвөлдөө хангалтгүй бэлтгэсэн санаа зовоож байгаа тухай өнөөдөр болсон онлайн хурлаар яригдлаа. Хангай бүстэй бол Хөвсгөл аймаг, за зүүн тал Дорнтай аймаг, за Өвөрхангай аймгийн төвшөнд бол орон нутгийн аюулгүй нөхцөл үүсгэхийг бол хангалтгүй бэлтгэсэн. Улсын хэмжээнд үйлчлэлтийн бэлтгэл ажил яг өнөөдрийн байдлаар 89% явж байгаа. Жилийн жилд малын үүс тэжээл яриад байхаас бус малчтын нийгмийн асуудлыг орхигдуулдаг. Үүнийг засаг дарга нар анхаараарай гэсэн чиглэлийг өгч байна. Малчтын эрүүл мэнд жирэмсэн их за хүүхдүүд өндөр насныгууд онцгойл анхаарч отор нүүдэл хийх бензин шатхуун им хоол хүнсний нөөц бүрдүүлэх малчин өрх мал үхэн иргэд өвлийн дулаан ус бэлтгэх малын хашаа сарвчийг зас сэлэх ажлыг цас урж засан бүрхүүл тогтох эрс хүйтрэхээс өмнө зохион байгуулах ёстой. Гэхдээ хичнээн төвөөс чиглэл өгөө шийдэж чадахгүй асуудал бас байна гэдгийг цахим хуралд оролцсон зарим аймгийн удирдлага хэлж байла. Тухайлбал Арангай аймгийн хувьд цахир хашаа тариа сумдад одоо нэмж цас орвол 100 толох магадлал өндөртэй. Харин Үгийн нүр сумд малын тарга твэрэг муу авсан. Үлийн цагаан өгт нь бүх бичээрийн доротуулж хатлан тэжээл бэлтгэх ямар ч боломжгүй байсан. Үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд үлийн цагаан өгт нь устгах хөрөнгийг тусгаж өгч байхыг хүсээ сумдын хүн эмнэлгийн машин ашиглалтын хугацаа тусч байгаа. Төвөөс шийдэх боломж байна уу гэдгийг лавлж байла. Автомашины хувьд усны хүн эмнэлгийн автомашин ерөнхийдөө төрөө нэр дурдахцсан хашаат өндөрлөн чулууд тариат сумдуудын одоо автомашинууд бол одоо норм төлөвлөгөөнд дуусцсан. Одоо бас их цастаа үйд одоо явах энэ чадварууд одоо их муутсан байгаа. Энэ хүсэлтийг Арангай аймгт хэлсэн болохоос бусад аймагуудад ч хэлсэн байдал адилхан баха. Харин аймгийн засаг дарга нар дуулгах шин мэдээлэл гэвэл засанд богцсон зам давааг нээхэд зориулж нийтдээ 421 сая төгрөгийг төсвөөс гаргах болсон. Нэг аймагт ойролцоогоор 23-аас 30 сая төгрөгийг шууд засаг дарга нар захиран зарцуулах хэрэгтэй очиж байгаа. Байдал бүр хүндэрсэн тохиолдолд хэрэглэх улсын нөөцийн өвс тэжээлээ сайн бэлдсэн гээд улсын нөөцийн хувьд 100 хангагдсан. Орон нутгийн хувьд бол 70-80%. Яг одоохондоо бол үйлчлэлтийн байдал бол ерөөхдөө хэвэн байна. Яг тэгэхээр засгийн газраас 215 тогтоол 6 сард гаргаад өрсөн зэрэг чиглэлээр өөрсдөжийг аймаг орнот өөрсдөө бэлтгэх юм чиглэл өгсөн. За энэ нь бол ерөөхдөө 70%-тай биелдэлтэй явж байна. Энэ бас нэлээд бодиттой тоо байна. Мөн 12 дугаар сарын 1-ээс эхлэн хөдөө аж ахуйн яам дээр 24 цагийн ажиллагаатай 3 утас ажиллаж орон нутгаас мэдээлэл авна. Төвтөөгөө байнга холбоотой байгаарэ гэдгийг сануллаа. За ер нь энэ өвөл нийтдээ 149 мянган үр хайлт 45 сая толгой мал үйлжиж байна.